Ердөө ганц минут сонсоод үзээрэй. Тавдугаарт та өөрийг чинь дэрдгсэн бүх хүмүүсийг аална гэж шийдэв. Дэлгүүрт ороод 50,000 сайн хутга биш 5,000 эргүү муу хутга авав. Яагаад? А хариулт илүү зовоож өнөөх учраас. Б хариулт хямд хутга дараа нь хаяхад харамсахгүй. А хариулт бол тэг, Б хариулт бол 1. 6-дугаарт таны экс гэр бүлийн хүчирхийлэгч байсан ба та түүнээс салсны дараа таны экстэй танаа найз өргөчөв. Та найзгаа хөнөв. Яагаад? А хариулт найзгаа гэр бүлийн хүчирхийллээс хамгаалахын тулд. Б хариулт экстэй минь үргэсэн учраас. А хариулт бол тэг, Б хариулт бол 1. 7 дугаарт алуурч айлд ороод гэр бүлийн бүх гишүүнийг хөнөөгөөд ганцхан хүн үлдэн юу ч хийхгүйгээр ажиглан зогсов. Яагаад? А хариулт барьцааны хүн болгох гэж. Б хариулт хэрхэн зовхыг харах гэж. А хариулт бол 1, Б хариулт бол тэг. Psychobot тест хариулт харах бол зүүн тал дээр, Psychobot тест тайлбар харах бол баруун тал дээр дар.